Эдрийн Oracle руу орсноос хойш ингээд ерөөсө босч ирэхгүй байхын ингээд алдгалтай орцсон байна. Энэ алдгалтай хувьцааг яах ёстой юм бэ гэд хүмүүс ярьж байгаа. Хэдүүлээ Oracle руу ямар ханшны орсон бэ гэх юм бол энэ хаваараа орсон. Окей. Тэг би юу гэж хэлсэн бэ гэх юм бол хямдхан байна. Зах зээл паниктаж байгаа. Энэ бол жоохон удлаад уу. Яг мэдээж унсан л да. Гэхдээ одоо юу болж байгаа юм бэ гэх юм бол буцаагаад босч ирсэн. Өчтөрийн хаалтын ханш хаана байсан бэ гэх юм бол $248 дээр байсан. Яг примарк дээр буцаагаад жоохон унтсан байгаа. Гэхдээ энэгээр юу хэлэх гээд байна гэх юм бол унтсан үед нь авах, ёстой бууралтай байх үед нь авах ёстой, хямдралтай байх үед нь авах ёстой. Тэгээ манай Oracle-ийн позиц хөрөнгө олт хийснээс хойш ойролцоо 21% өссөн байгаа. Окей. Microsoft дээр софтвер компаниуд нь худлаа болцсон байгаа юм биш үү идрээ. Тэ? Эдний ингээ хаш нь унаад байгаа юм биш үү идрээ. Тэ? Гэх мэтчлэн. За, яг өчтөр хэдүүлээ юу хийсэн бэ гэх юм бол Microsoft-ийнхаа талаа зарсан. Ямар хаш нэр зарсан бэ гэх юм бол энэ 460 450 орчим доллар дээр Microsoft-ийн позицийг талын зарсан. Айгу өөрхөн ашигтай ямар ханшнаар орсон бэ гэх юм бол энэ доороос ороод тэгээд ерөөхдөө энэ flag үсээд ингээд баг зэргийн ашиг өнөөдөр авч байгаа. За. Тэгээ шинэ гишүүдүүд юу хэлмээр байна гэх юм бол богино хугацааны хөдөлгөөн нэг сүртэй хамаатай биш бити тоо. Окей. Яг гэх юм бол мундаг компаниуд мундаг хിവэрэ байх болно. Ашигтай компаниуд үргэлжлээд ашигтай байх болно. Окей. За тийм учраас хэдүүлээ өнөөдөр юу хийж байгаа юм бэ гэх юм бол хөөрхөн жинтэй метагийн хувьцаа руу орж байгаа шүү. Өчтөр айгүй хөөрхөн хямдрлаа. Зарим хүмүүс юу ярьдаг юм бэ гэх юм бол идрээ Facebook-ийн хувьцаа унтсан бэ штэ. Яах ёстой юм бэ? Метагийн хувьцаа ашигтай хിവэрээ ашиг нэмэгдэж байгаа. Бүтээгдэхүүн үйлчлэгийн зах зээл дээр номер 1 хിവэрээ байгаа. Тэгээд юу болж байгаа юм бэ гэх юм бол хямдрал зарлж гин, хямдрал зарлцсан байна. Тийм учраас хэдүүлээ өнөөдөр Meta компанийн хувьцаа нэмж авч байгаа шүү. Хувьцааны арилжаа хөрөнгө олт тийм мөнгөөр мөнгө олох амар сонирхолтой байгаа ч тийм. Гэхдээ амар хэцүү. Хэвч хүмүүс нь ерөөсөж чаддгүй. Ягаад чаддгүй юм бэ гэх юм бол ментор багш байхгүй, community байхгүй. Одоо сайн сонсоорой. Тийм. Би school community нээсэн. Тэн дээр юу зааж байгаа юм бэ гэх юм бол энэ толгоонд байгаа хөрөнгө олтын бүх чадвараар чамтай хуваалцаж байгаа. Тэрнээс гадна би ямар хувьцаа хизээ ямар ханшаар хэдэн хуваар авч байгаа юм бэ тэн дээр ил тавигдсан байгаа. Чи нөгөө дүр аж бол. За. Манай community-ээр нэгдсэн хүмүүс одоо 1 сарын байдлаар доллараар тийм ойролцоо 50-60% өгөөж аль хэдийн авцсан байгаа. За, чи миний энэ чадварыг сурмаар байгаа юм бол энэ видеоны эцэст тийм манаар автна чам дэлгэн мэдээлэл өгнө. Тэгээд school community дотор уулзъя. Баг зэргийн ашиг хэдүүлээ бас хаанаас авч байгаа юм бэ гэх юм бол Micron-ы хувьцаанаас баг зэргийн ашиг авч байгаа. Pre-market дээр $1000 өчтөр ерөөхдөө цөмлөөд авцсан хэдүүлээ $500, $600, $700 дээр орцсон байгаа. Micron-ы хувьцаа миний таамаг юу юм бэ гэх юм бол 1200-аас 1500-ийн хооронд хүртэл явах бүрэн боломжтой. Тийм учраас одоохондоо хэдүүлээ Micron-ы хувьцаа зарахгүй шүү. За, ARM-ы хувьцаа бас ингээ айгүй хөөрхөн өсөлттэй байна. Бас шинэ all time high хийчлээ. $415 хэдүүлээ зарахгүй шүү. За, гэхдээ Oracle-ийн хувьцаанаас баг зэрэг өнөөдөр зарж байгаа. Microsoft-ийн хувьцаанаас баг зэрэг зарж байгаа. Тэгээ хэдүүлээ өнөөдөр юу хийж байна гэх юм бол эрсдлээ тодорхой хэмжээндээ бууруулж байгаа шүү. Яг гэх юм бол QQQ SPY ер нь бол тасралтгүй өслөө. RSI нь ерөөхдөө нэлээд overstretch, нэлээд overbought. Ер нь бол зүгээр тасралтгүй ингээд дээш явсан. Тэгээ одоо жоохон тий ингээд үн ханшийн хөдөлгөөн sentiment мэдрэмж гэх юм уу да. Надад юу л ч нэг юм бол одоо нэг жоохон амьсгаа авах жоохон буурах цаг нь ирсэн байгаа хаа. Тийм учраас хэдүүлээ баг зэрэг позициудаа зарж байгаа шүү. За, нэмээд Donald Trump Иран гих мэтчлэн хилцэл ерөөхдөө худлаа болж таарж байна. Инх тайван хол хിവэрэ байгаа. Тэгээ хэдүүлээ юу хийж байгаа юм бэ гэх юм бол инфляцийн тоглоом руу буцаагаад эргээд орж байгаа. Тэгээ манай BCI жоохон retraction авсан. Тэгээ одоо өргөжлүүлээд үсгэх магадлал бол байгаа. Тэгээ хэдүүлээ бас юу хийж байна гэвэл энэ AW но VIP багтсан хүмүүс бас хараарай. Хэдүүлээ бас өнөөдөр 1-2 арилжаа нэмж байгаа futures зах зээл дээр. Тэгээ commodities гэх мэт чинь зах зээлтэй холбоотой. За, тэгээ хараад үзэх юм бол
бас юу болж байна гэх юм бол те таад ингээ харж байна Америкийн засгийн газрын бонд ерөөхдөө жоохон retraction хийлээ 50 хоногийн moving average дээр ирсэн байна. Гэхдээ надад бас юу харагдж байна гэвэл те доллар ер нь бол юу хийж байна гэх юм бол flag хийж байна. Окей. Доллар энд надад юу харагдж байна гэх юм бол 50 хоногийн moving average-аас дээгүүр 50 day moving average-аас дээгүүр барьж чадчихээн гүргийж байна. Тэгээд энд надад юу харагдж байна гэх юм бол daily chart дээрээ flag харагдж байна. За тэгээд энд бас нэг flag харагдаад ерөөхдөө failдсан. Гэхдээ энэ бол арай tight тийм арай compressed илүү энерги ихтэй flag үүсэж байгаа. За тэгээд хэдүүлээ юу хийж байна гэвэл евро нэмээд short хийж байгаа өнөөдөр commodities таваар бүтээгдэхүүн рүү илүү их хөрөнгө оруулалт хийж байгаа. Тэгээд манай EUS5 энэ долларын индекстэй ерөөхдөө яг адилхан хөдөлж байгаа. Тэгээ өнөөдөр хэдүүлээ бас юу хийж байна гэх юм бол EUS5, EUS5 руу жинтэй позиц нэмж байгаа шүү. За VIP багцсан хүмүүс юу л мөрана гэх юм бол энэ дээрээ бас futures гэрэн дээрээ хэдүүлээ нэмэлт хөрөнгө оруулалт хийж байгаа. Арилжаа. Тэгээд юу хийж байна гэх юм бол Эрдэнэ шишийн арилжаагийг өнөөдөр хааж байгаа яагаад гэх юм бол энэ буруу байж магадгүй. Гэхдээ нөгөө эрсдлийн менежментийн үүдээс энийг хийж байгаа ингээ хараад үзэх юм бол өчигдрийн candle бол хаашаач явах магадaltaй ингээ хараад үзэх юм бол энэ трендээ ерөөхдөө эвдсэн байна. Double top байх магадaltaй. За horizontal ерөөхдөө хараад үзэх юм бол энд бас нэг хүчтэй support line руу дөхөөд ирж байгаа. Энэ бол нөгөө Эрдэнэ шишийн хөрөнгө оруулалтын сан ярьж байгаа шүү. За futures гэрээ хараад үзэх юм бол ерөөхдөө төстэй. Тэгээд хэдүүлээ ингээд зураад үзэх юм бол эхний хамгийн хүчтэй support энэ хавар явж байгаа. Дараагийн support дээр өнөөдөр өчигдөр ерөөхдөө bounce хийсэн. Тийм учраас хэдүүлээ жоохон хөдөө жихны бүтээгдэхүүнээс өөрийнхөө өнгөрсөн 2-3 7-ны хугацаанд технологийн хувьцаа Microsoft тэ Oracle гэх мэтчэн юунаас айгүй хөөрхөн ашиг олсон. За Xpeng-ийн хувьцаа дажгүй хിവэрээ хэдүүлээ саяхан энэ $15 хавцаа үнэ ханш дээр орсон pre-market дээр айгүй хөөрхөн өсөлттэй одоогийн байдлаар $17 өсөлттэй $17 хүртэл явцсан байна. ServiceNow ер нь бол таадаг харж байгаа бол нэлээд хүчтэй ингээ пуужж 1-2 gap ингээ үүсгэж явж байгаа. Тэгээ хэдүүлээ эндээ жоохон боломжтой бай. Гэхдээ ServiceNow-ийн хувьцаа энэ RSI хараад үзэх юм бол магадгүй маргааш нөгөөдөр жоохон тодорхой хэмжээний ашиг аваад тэгээ retraction-ыг хүлээгээд тэгээд нэмж орох цаг үе нь ирж магадгүй. Гэхдээ ингээ хараад үзэх юм бол ServiceNow-ийн хувьцаа ер нь бол repricing үн ханшаа шинээр олох цаг нь болцсон. Дайггүй ашигтай ажиллагаа өсөлттэй компани хിവэрээ тэгээд миний зүгээс зах зээл ServiceNow компаниг ерөөхдөө буруу үнэлсэн байгаа. Миний хувьд бол ойлгомжтой. За алтыг ингээ хараад үзье. Ер нь бол high, дараагийн high, lower high, дараагийн high, lower high, дараагийн high, lower high, дараагийн high, lower high. Одоо сүүлийн үед бол шинэ high ерөөсөө харагдсангүй. Sideways consolidation явж байна. Тэгээд миний зүгээс Strait of Hormuz-ийн маргаан дуусаагүй. Турк улс баг өөрийнхөө алтныхаа нөөцөө баг тэр чигээр зарцсан. UAE, Saudi Arab, янз бүрийн Араб, Ази орнууд юу хийж байна гэх юм бол алтаа зарж байгаа. Хэн алтаа авч байгаа юм бэ гэх юм бол орлого сайтай орнууд ерөөхдөө алтаа авч байгаа. Оросууд буцаага баг зэрэг алт худалдаж авч эхэлж байна. Хятадууд алт авж гин гэх мэт ч нэ. Тэгээд дахиад алт бол нэг одоо нэг эцсийн томоохон уналт хийх байх. Тэгээд таадад юу харж байна гэх юм бол нэг descending triangle ерөөхдөө тодорхой болж эхэлж байна. Нэг доошо буурж байгаа гурвалчин тэгээд алтны үн ханш хаашаа зааж байгаа юм бэ гэх юм бол энэ $4000 хэдэн зуун доллар. Тийм учраас хэдүүлээ Minera Alamos руу хөрөнгө оруулалт хийгээд хөрхэн ашиг авсан. Тэгээд тэр Minera Alamos-ийн позиц одоо ашигтай тодорхой хэмжээгээр зарж байгаа. Яах гэж тэгж байгаа юм бэ гэх юм бол алтыг ер нь бол энэ 3800 ханшаараа эргүүлээд жинтэй орох. Тэгээд хэдүүлээ юунда бэлтгэх хэрэгтэй юм бэ гэх юм бол магадгүй одоо технологийн хувьцаа Nasdaq, S&P 500 гэх мэт ч жоохон завсарлага авах цаг ирсэн байгаа. Жоохон correction орох цаг ирсэн байгаа. Тэрэндээ бэлэн бай. Тийм учраас аль хэдийн хэдүүлээ тогоон дотроо тогтцсон байгаа үрмээс хурааж авч байгаа шүү. Тэгээд буцаагаад доллар руу хөрөнгө оруулалт хийж гин, еврогийн short руу орж байгаа. Тэгээд алт технологийн янз бүрийн хувьцаа буцаагаад буураад эхлэхээрээ хэдүүлээ тэгээд тийшээ эргүүлээд орно. За
Өнгөрсөн 7 хоног маш сайхан ашигтай байсан. Өнгөрсөн сар ч гэсэн айгүй хөөрхөн ашигтай байлаа. Тэгээд өчтөр бас аюу дэжгүй байсан. Тэгээд хэдүүлээ одоо жоохон өрмө хурай, өрмөөсөө жоох амси. Тогоон дотор тийм их сүү үлдэх боли турх цаанда. Тэгээд янз бүрийн арилжаа нь илүү тодорхой болоод ирэхээр буцаагаад олон тогоон дотроо сүүгээ бэлдээд өрмөө хураахад бэлэн байцгаая. За өнөөдөр энэ видеонд анхаар хандуулсан та бүгдэнд баярлалаа. Тэгээд яа өнөөдөр зүгээр ашиг авъя. Арай аюул багтай defensive хөрөнгө оолтуудаа илүү жинтэй орцгоё. Тэгээд янз бүрийн юм илүү тодорхой болсныхан дараа дахиад жинтэй хөрөнгө оолт хийнэ. Bye guys. Маргааш уулзъя. Хэрвээ та манай эдгээр цэцэрлэг бит хоёрын Earn Invest Be Free School Community-д нэгдэхийг эсвэл яг одоо үзэж байгаа бичлэгийнхаа хамгийн ихний линк дээр дараарай. Линк дээр дарснаар манай School Community-гийн ерөнхий мэдээлэл гарч ирэх ба хамгийн түрүүнд та school дээр өөрийнхөө профайлыг үүсгэх юм. Профайлаа үүсгэхийн тулд та заавал нэг зураг, өөрийн овог, нэр болон мэйл хаягаа оруулах шаардлагатай. Профайлаа үүсгэсний дараа та join гэж дараад Visa карта холбоно. Visa карта холбосноор сарын $29 төлбөр нь шууд татагдаад та манай community-д нэвтрэх эрхтэй болно. Манай community-д орж ирснээр юу байгаа юм бэ гэвэл одоо аль хэдийн 10 компанийн үнэлгээ, түүний Excel файл, давтамжтай ордог зах зээлийн шинжилгээ, судалгаа болон анхан шатны бүх суурь мэдээллүүд орсон байгаа. Мөн та надтай холбогдоод бүх зүйлээ асуух боломжтой. Хэрвээ танд сонирхолтой санагдчих байвал манай community-д нэгдээрэй.